Сайн байна уу? Та бүхэндээ Polaris хэрэглэгч байгууллагуудад зориулсан BI шийдлийн эхний хувилбарын танилцуулгыг хүргэхээр бэлтгэлээ. Та бүхэн борлуулалт санхүүгийн гол тоон үзүүлэлтэд Polaris системээс нэгдсэн байдлаар дашборд хэлбэрээр харах боломжтой боллоо. Polaris BI шийдэл нь системийн хэрэглэгч байгууллагуудын удирдлагын багийг товч оновчтой мэдээлэлээр хангаж шийдвэр гаргалтыг дэмжих зорилготой. Хэрэглэгч систем рүү нэвтрж ороод ажил үргийн урд байрлах график гэсэн товчоор дашбордуудын мэдээллийг харах боломжтой. Одоогоор тойм, санхүүгийн тайлан, зээлийн үйл ажиллагаа, зээлийн чанар, ажилтны гүйцэтгэл, салбарын үзүүлэлт гэсэн дашбордууд хөгжүүлэлт хийгдсэн байна. Одоо та бүхэндээ дашбордын мэдээллүүдийг дэлгэрэнгүй танилцуулъя. Тойм дашборд нь харилцагчийн тоо, зээлийн багц, мөнгөн хөрөнгө, цэвэр ашиг, зээл олголт ба төлөлт гэсэн 5 хэсгээс бүрдэх ба хэрэглэгч зүүн дээд болонд байх огноноос сонгож хүссэн өдрийн мэдээллийг харах боломжтой байна. Харилцагчийн тоо хэсэгт тухайн сонгосон өдрөөс өмнөх харилцагчийн тоо, тухайн сонгосон өдрөөс 1 жилийн өмнөх харилцагчийн тоотой харьцуулсан хувь, тухайн 7 оног, тухайн сар, тухайн жилд нэмэгдсэн харилцагчийн тоо болон харилцагчийн тоог сар зараар бүлгэлж харуулсан динамик график байна. Зээлийн багц хэсэгт тухайн сонгосон өдрөөх зээлийн даасны үлдэгдэл, сонгосон өдрөөс 1 жилийн өмнөх зээлийн багцын тоотой харьцуулсан хувь, тухайн 7 оны олголт, тухайн сарын олголт, тухайн сонгосон өдрөөх чанаргүй зээлийн нийт зээл дэгдлэх хувь болон тухайн сонгосон өдөр болон өмнөх 11 сарын сүүлийн өдрүүдийн зээлийн багцын динамикийг харуулах график байна. Мөнгө өрөнгө хэсэгт сонгосон өдрөөх нийт мөнгө өрөнгийн дүнг, КАС харилцах хадгаламжаар ялгаж харуулна. Мөн тухайн сонгосон өдөр болон өмнөх 30 өдрийн мөнгө өрөнгийн динамикийг харуулах график байна. Цэвэр ашиг хэсэгт тухайн сонгосон өдрийн цэвэр ашиг болон өмнөх оны цэвэр ашигийг харьцуулсан дүн, тухайн сонгосон өдрөөх дүнг нийт орлогод харьцуулсан дүн, нийт хүүгийн орлогод харьцуулсан дүн, нийт цэвэр хүүгийн орлогод харьцуулсан дүн болон тухайн сонгосон өдөр болон өмнөх 30 өдрийн цэвэр ашигийн динамикийг харуулсан график байна. Зээл олголт ба төлөлтийн графикийн хувьд тухайн сонгосон өдрөөс өмнөх 1 жилийн зээл олголт ба төлөлтийн дүнг 7 оноогоор бүлгэлэн харуулна. Санхүүгийн тайлан дашборд нь сонгосон 2 огноны интервалд санхүүгийн хураангуй балансыг гаргаж харуулж байна. Зээлийн үйл ажиллагаа дашбордод тухайн сонгосон өдрөөх зээлийн мэдээллийг зээлийн бүтээгдэхүүнээр нь ялгаж харуулдаг байгаа. Зээлийн багцаараа хамгийн өндөр дүнтэй 5 бүтээгдэхүүнийг харуулах бөгөөд үлдсэн бүтээгдэхүүнийг бусад гисэн ангилалд харуулдгаар хийгдсэн байна. График бүрийн хувьд тухайн үзүүлэлтийн сүүлийн 1 жилийн динамикийг сонгосон өдөр болон сараар нь бүлгэлж харуулж байгаа. Зээлийн чанар дашбордын хувьд тухайн сонгосон өдрөөр зээлийн багцын чанарыг ангилал болон бүтээгдэхүүний урсгалаар харуулж байна. Мөн хэрэглэгчид харахад хялбар байх үднээс өндөр дүнтэй 5 бүтээгдэхүүн болон бусад гэж багтсан байгаа. Ажилтны гүйцэтгэл дашбордод тухайн сонгосон өдрөөх мэдээллийг зээлийн мэрэгжлийн бүрээр бүлгэлж харуулна. Өсөлтийн хувийг тооцоолохдоо өмнөх сарын мэдээлэлтэй харьцуулж гаргасан байна. 1-р мөрөнд үзүүлэлт бүрийг зээлийн мэрэгжлээр харуулахаас гадна дээд хэсэгт тухайн үзүүлэлтийг зээлийн мэрэгжлийн тоонд харьцуулж харуулж байна. 2-р мөрийн хувьд сонгогдсон зээлийн мэрэгжлийн гүйцэтгэлийг харуулгаар хийгдсэн байна. Хамгийн сүүлийн дашборд болох салбарын үзүүлэлт дашбордод санхүүгийн зохицуулах хорооноос улиралт дүн гаргадаг банк бол санхүүгийн байгууллагуудын санхүүгийн нэвтрүүлгийн танилцуулгаас улирлын өсөлтийн хувиудыг авч тухайн байгууллагын үзүүлэлтэд харьцуулсан графикийг харуулгаар хийгдсэн байна. Энэ график нь улиралдаа нэг удаа шинжилгэгдэж орно. Ингээд та бүхэндээ Polaris хэрэглэгч байгууллагуудад зориулсан BI шийдлийн эхний хувилбарын танилцуулгыг хүргэж дууслаа. Та бүхэнд асууж тодруулах зүйл байвал дээрх хаягаар бидэнтэй холбоороорой. Баярлалаа, баяртай.